185 185 номертой хүрэндээ гарч ирээ хөтөлсөн харагдаж байна да. За, 185 номер. За, энэ хэдэн намган дундуур гараа тэгээд зам бол гайгүй гайвгаа дагна. За, Арангаим өндөр улсын баярлах чарлын зэрэг дахь урдан бууралдааг байна. Монгол улсын дод мондож ононгийн унан давхтай бууралдаа гарч тэр лөтөр гардаг шиг харагдах юм. За, энэ чиглүүлэгч машин гарч ирэхгүй энэ хүүхдүүд замыг ер нь байнга чиглүүлж явахгүй тун гимтэй шүү. За, баярлах чарлын зэрэг дахь урдан бууралдаа гараад дээрээс шууд гот гэж хөдөлсөн дээ. Гол дэмж харагдаж байна. Дэлтэй дэлийг навцсан бууралдаа. За, өнгөний 34 номертой яасан зүрхий зүг дэше гардаг атаа. За, 34 номертой загалдааг зүг дэше гараа явчлаа. За, 2 номертой, за, энэ Төв аймгийн Баян зөвхтийн мөнх болтын урдаа хээр даг 2 хээр даг мордож байгаа харагдаж байсан да. 02 номертой хээр даг. За, 03 номертой хээр даг харагдаж байсан. За, Төв аймгийн Баян зөвх замын уяач Эрдэнэ сүрэнгийн уйсан Анар Эрдэнэ урдан мөнх болтын уйсан урдаа хээр даг юм байна. Мөнх болтын урдаа хөтлөөд эхэлжээ. Төв аймгийн Баян зөвх замын уяач мөнх болтын урдаа хээр даг хөтлөөд эхэлсэн байна. За, нэг үеийн Эрдэнэ сүрэнгийн ээрж урдаа хээр даг морд зарагч байсан да. За, аман үзүүн дээр нь Баярлал чарлын зэрэг дөхтөө урдан бууралдаа гарч ирсэн байна. За, 18 номертой, за, ингэж зам дээр зогсож болохгүй байгаа шүү. 118 номертой зээр дагуур дээр гарч ирсэн байна. За, энэ уулыг ороолдож гарч байгаа нэг зам сайхан дэгшин бол өнгөний хэдэн даган дээр очиж гоод үзэгчтэй хэний ямар урдан буян энэ өнгөнд орж ирснийг нь иргэдэн зэрэгцэж гоод тэнцнэ. За, 194 номертой, за, бүртгэл маань одоо ер нь их л цэгцгүй болж ирсэн юм байна да. За, 161 номертой бууралдааг нь гол дэмж харагдаж байна. За, энэ бор халзандаах Аранга аймгийн хангас замын гүж Батболтын ган урдан бууралдаагийн дэвж байна. За, 194 номертой хүрэндаг Аранга өндөр улааны Баяр чгалын зэрэг нутгийн урдан хүрэндаг байна. Монгол улсын дод манлай биш хөдөлмөрийн Баатар дамтарч ононгийн унган дамхтай урдан хүрэндаг явж байна. За, 138 номертой зэр дагуусын дунд явж байна. За, энэ завдралах бүсийн уралдааны 2 4 1 харагтай Аранга аймгийн өндөр улаан сумын даваа дөржин тагнаа дөржин уйсан өндөр улаан сумын даваа дөржин хорлоо хоринчингийн урдан зэр даг явж байна. За, 171 номертой зэр даг дөрголд яваад байгаа. За, энэ нөгөө төвшрүүлгийн урдан зэр даг байна да. За, 171-тэй 3 дээр, за, ингээ бүртгэлээр ийм замбраагүй биччихсэн, тэгээд за, нэрийг гаргахдахгүй маань 171 одоо хин гэж байгаа юм бол доо. За, 131 номертой завдар даваа дөржин тагнаа дөржин байсан даваа дөржин хорлоо хоринчингийн урдан зэр даг байна. За, ард талд нь 130, за, 160 номертой 164 номертой зэр даг хүрээ алдсан даг энэ баярлах чарлын сэрэн тогтын урдан хүрээ алдсан даг Аранга аймгийн тариад сумын ган толгын бүрүү төлхийн нэрээр мордсон урдан хүрээ алдсан даг нь байна. За, Эрдэнэ бадрахын инх бадрахын урдан хонгор дагус яваад байгаа онон манлай онгон тамхтай урдан хонгор даг явж байгаа. За, 177 номертой халтар даг энэ дунд явж байна. За, 177 номертой дэлтэй халтар даг. За, 177 бүртгэл дээр байхгүй байна. За, ер нь урагшлаа да өнгөний 5 даахтайгаа ер нь ойрхон. За, энэ гол дээр одоо ирчихэж байгаа юм байна. За, энэ Бачланы төмөн үлзийг унган тамхтай зээр даг мордож байсан энд явж байгаа харагдаж байна. Дорнодын төмөн үлзөө Бачланы төмөн үлзийг унган тамхтай Батулгын шуурж урдан хүрэн даг өсгөлийн жаргалантаас ирж урдж байгаа хүрэн даг. За, гол гаталсаа. За, шарга дагны хүүхэд унжжээ. Харамсалтай жижигхэн өргөн шарга даг мордож байсан энд хүүхэд нь унжчихсан юм байна. За, 86 номертой зээр даг энэ дунд явж байгаа харагдах юм. За, 86 номерч бүртгэлээр бараг л байхгүй маа да янз нь. За, өнгөний даг руу очио. Өнгөний нэг 10 хэдэн даг бөөн дүүх явж байгаа. Бариан дээр ер нь бөөн дүүхэл орон шүү ер нь. За, хар халзан мөрөт рүү энэ дээр ганцаараа тасаа зүгтааж гарч ирсэн шүү. Алтар мөрөө нэгсээр байгаа амун үзүүлсэн. За, нэргүн намжлын од гэрлийн урдан хар халзан мөр унгаан дунод 2 түмнэх бол. За, 150 номертой Сэндэн мөрийн ганц зэргийн урдаа хээр дагын дунд явж явах шиг байна. Гам Батөрийн бүрэндлэгэр байцлагыг нь тааруулж байгаа. Аймгийн алдарч Батөрийн Сэндэн бүрэн. За, өнгөний хүрэн даган дээр очиод засмал дэлтэй хүрэн дагаад өртлөөд байгаа харагдаж байна. 115 номертой загал дагын дунд явж байна. За, энэ загал даг номероос үлдээлтэй хүрэн гэсэн байх юм. Номерыг яасан зүрхээс болж байна. Булган аймгийн Орхон сумын уяач Гандуягийн гандмөрийн уйсан Тавсрангийн инкегийн урдам. За, Мягмаржуу Нэргүү баатарын урдан бор даг нь энд явж байна. Мягмаржуу Нэргүү баатарын бор даг нь энд явж байна. За, 185 номертой нөгөө Ононгоо адууны урдан бор даг ухаад Баярлах чарлын зэрэг тогтхой байсан урдан буурлага явж тэр бах. За, Аранга аймгийн өндөр улаан сумын өж Баярлах чарлын зэрэг тогтхой байсан шарын тавгагийн урдан бууралдааг ингээд 3 дээр гарч ирсэн байна. Шарын тавгагийн бууралдааг нь 3 дээр. За, 117 115 чи хоёулаан байгаа юм байна. За, 117-той хүрэн даг нь энд гараад ирсэн юм байна. За, Булган аймгийн Орхон сумын өж ган туяагийн ган төмрийн байсан Тавсрын инкегийн урдан хүрэн даг байна. За, энэ арын бордааг чинь нөгөө гримийн ач бордааг биш үстэй үзэгчтэй. Энэ хавар энэ Булганы сайхны уралдаанд дайрагдсан дээр бордааг адилхан юм шиг харагдаа явчих юм. За, 188 номертой бор халзан даг Аранга аймгийн хангай сумын Атар сайхны Жангар баатарын урдан бор халзан даг байна. За, хангай сумын урдан хүлэг хөдлөөд эхэлсэн юм байна өнөөдрийн уралдааныг. За, Аранга аймгийн хангай сумын байж Атар сайхны Жангар баатарын урдан бор даг 1 түрүү 1 бүсээ хайрагтай Аранга аймгийн Жаргал сумын. Жүгдрийн Нармандлахын унгаа дуу хурдан боролдааг ингээд өнөөдрийн уралдааны хөдлөө гараад ирсэн байна. За ингээд Булган аймгийн Орхон сумын байж өнөөдрийн уралдаанд 117 номертой мордсон аймгийн алдарт байж Ган Туйгийн Гандумрын үйсэн Лхагвсрэнгийн Энкэгийн хурдан өрөнд 1-2 хоригтой өмнөх өөрийнх нь унгаа дуу гэстэй нурдан өрөнд ингээд аман үзүүн дээр гарч ирсэн байна. За 3 дээр нь Баярлах Чаргалын Цэрэм догтохын үйсэн 185 номертой өнөөдрийн уралдаанд мордсон Аранга аймгийн Эрдэнэ уулган сумын үйс Шарын лавгагийн урдан боролдаага Монгол Улсын хөдөлмөрийн баатар. За 6 дээр 18 номер руу. За 18 номертой зээртэй хонос орж ирж байна. За 18 номер чинь бүртгэл дээр ямар юм бол доо. За 18 номер Дөлгөн халзан гэдэг түмний юм байна. Аранга аймгийн Хангай сумын Сэнкэржвэн Баташгийн үйсэн урдан гүрэн даг орж ирсэн байна. Сэнкэржвэн Баташгийн урд өрөн даг. За 138 номертой Цавдар халзан даг гарч ирсэн байна. За 138 Аранга аймгийн өндөр улсын Даваа дөржийн дагнаад ирж байсан. Даваа дөржи Хорлоо хоринчгийн урдан Цавдар даг байна. За Хорлоо хоринчгийн Цавдар даг 6 дээр явчих шиг боллоо. За Ган Туягийн Ган төмрийн үйсэн хурда 2 дагны явцсан да зэр даг бар даг 2 номер явчихсан. За Сэндэн мөрвийн ган зэргийн хурда ээр дагдаг чи энэ байханд 150 номертой мордсон аймгийн алдартай улсын баяр наадамд хурда өрөөргөн 6 дурдуулж аймгийн алдартай Морин спорт төлөө тэргүүнд ажиллаж байсан Сэндэн мөрвийн ган зэргийн хурда ээр дагсан явчлаа. Ард талд нь 142 номертой. За 142 номертой халуун даг Хүсгэл аймгийн Жаргалан сумын гэж Бүрүсрэнгийн ас жаргалын хурда халуун даг байна. Бүсийн уралдааны 2 дөрөв 2 харигтай сумын уралдааны 2 харигтай Аранга аймгийн Хангай сумын Буян Бадрахын Инк Бадрахын унгаад дуусаа. Инк Бадрах ч бас адууны үржлийг нь тун сайн хийж байгаа хүн шүү дээ. Ер нь нутгаа хурдтай болохын тулд зүтгэж байгаа хүмүүсийн нэг л Инк Бадрах. За 177 номертой хээр даг нь голд явж байна. За 171 байгаадсан 177 ч байгаагүй дээ бүртгэл дээр. За 177 номертой хээр даг бүртгэлгүй байна. За үргэлжлэе. За 142 номертой халуун даг Хүсгэл аймгийн Жаргалан сумын гэж Бүрүсрэнгийн аж аргалын хурдан халуун дагаа Аранга аймгийн Хангай сумын Буян Бадрахын Инк Бадрахын унгоо хурдан өмнөх 10-ын багцаа гарч ирсэн байна. За урд талд нь 18 номертой Дөлгөн халзан гэж Аранга аймгийн Хангай сумын Сүнхэржвэн Баташгийн хурдан халзан даг байна. Түүний өмнө Сэндэн мөрвийн ган зэргийн хурдан хээр даг байна. Энийг Батбайрын мөрөн дэлгэр уяаслагын тааруулсан байх ёстой Завхан аймгийн уяач. За урд талд нь 138 номертой Аранга аймгийн өндөр улаан сумын уяач Даваа дэржи Хорлоо хоринжингийн хурдан Цавдар даг яваад байна. За 115 номерны зөвтлийн гуйнд нь тангадмаа авах юм бол тэгэл ойлгомжтой шүү. За байж таарна. Тэр тангадмаа тонхтой Булган аймгийн Орхон сумын гэж Ган Туягийн Ган төмрийн урдан бороолцсон даг. Өнөөчлийн Булган аймгийн сайхан сумын сайхан уулын тахилгаанад найрагдсан бордог яг мөн байна энэ. Амгалангийн Мэндвэрийн Алтан газар гримийн одоо төлөөн төл байх хэвээр энэ бурдаг бол тэр барилга мөн ч сайхан урлаж яасан. Зээр даганаас урагшаа явчихсан да. За Амгалангийн Мэндвэрийн унган номхтой урдан бурдаг нь ингээд 6 дээр гарч ирсэн байна. За урд талд нь Амар жаргалын Бүрүсрэнгийн аз жаргалын урд халуун даг явж байгаа. За Сэндэн бүрийн ганц зэргийн урд хээр дагынд явчлаа. За Лагнаа дэржи явсан. Даваа дэржи Хорлоо хоринжингийн завдар даг ингээд 5 дээр урагшилж байна. За Сэндэн бүрийн ганц зэргийн урд хээр даг бол 4 дээр урагшиллаа. За өнгөний 3 даган дээр дахиад очиё. За Сумны сэрэнгийн ган аюг тодмонлоо онгон номхтой хурдан бор халдсан үрээ энд яваад байгаа. Баярлах жаргалын цэрэн догтохын үйс Аранга аймгийн өндөр улаан сумын аймгийн алдарт байж Баярлах жаргалын цэрэн догтохын үйс Эрдэнэ уулган сумын байж Шарын лавгагийн буурлалцсан дагал ингээ айргийн 3 дээр явж байгаа. За оноо манлын онгон домогтой ган хаяг манлын онгон домогтой 2 дагмар дуулж ирсэн. Тэгээ энэ тод манлын ган хаяг онгон домогтой урдан буурлалцсан даг нь 3 дээр гарч ирсэн урагшиж байна. За өнгөн дээр нөгөө Хангай сумын урд өрөн даг чинь байгаа да. За өнгөний өрөн даган дээр очиё. За 188 номертой бор халдсан даг Аранга аймгийн Хангай сумын байж Атар сайхны Жангар Баатарын урдан бор халдсан даг ингээ өнөөдрийн урдааны колгон сайхан хөдөлж байна да. Хангайчууд унган даван дээр дааганыхаа дөрөг хот ойрхон байна. За ингээд Аранга аймгийн Хангай сумын байж Атар сайхны Жангар Баатарын урдан бор халдсан дагийг за унгаан өөрийнх нь Аранга аймгийн Төв аймгийн Жаргалан сумын Жүгдэр намдгийн унгаад бүсийн уралдааны 1 4 1 харигтай урдан халдсан даг ингээд хол сайхан дөрүүж ингээд зам дээр зогсдог буруул юм байгаа юм да. Энэ ч одоо уралдаж байгаа адуу бол хатуураад ирдэг гэмтэй тал бас биш шүү. За аман үзүүний өнгөн номтой зэр дагны номер чэдлээ. Сэндэн мөрвийн ган зэргийн хурдан зэр даг чи ингээ хойноос орж ид айргийн 3 руу боллоо шүү. Өнгөн номтой зэр даг нь аман үзүүн дээр байгаа. За 117-той нөгөө Ган төмрийн ган туягийн үнэ тэр бор дагтай нэг үеийн хурдан зэр даг байх хэвээр энэ. За Ган төмрийн ган туягийн үеийн Ган туягийн ган төмрийн үеийн Лхагвсрэнгийн Энкэгийн хурдан хүрэн даг байна. 1 4 2 харигтай өөрийнх нь унган төмөн байх хэвээр. За Лхагвсрэнгийн Энкэгийн хурдан хүрэн даг ингээд аман үзүүнээр хурдалж байгаа. За айргийн 3 дээр Сэндэн мөрвийн ган зэргийн хурдан хээр даг гэж Сэндэн мөрвийн гандлага Сэндэн мөрвийн ган зэрэг гэж Хангай зүгийн бас сайн байж нэг 2016 оны үндэсний хоёр наадамд хурдан хүрүүрээ 6 дурдлуулж байсан. 2017 оны хахан өхөн дахилгын хоёр наадмын хязгаар насны мөрдийн урдаан 6 дурдлуулж байсан. За Баярлах жаргалын цэрэн догтохын байсан Шарын лавгагийн хурдан бор халдсан дагынд явж байна. Аранга аймгийн Эрдэнэ уулган сумын Шарын лавгагийн хурдан бурдаг ингээд айргийн 4 дээр. За Сэндэн мөрвийн ган зэргийн хурдан хээр даг нь ам 3 дээр юм байна. За аман үзүүн дээр нь 117 номертой мордсон Аранга Булган аймгийн Орхон сумын уяач. Ган туягийн ган төмрийн үсэн Арангийн хангай сумын байж Лхагсрангийн эмгэгийн урдан зайрдаг байна. Хангай сумын 2 дагангаа хөтлөөд байгаа юм байна. За, үндсэндээ хангай сумын 3 даг юм байна. За, өнгөн дээрээ бол Атар сайхны Жангар баатарын урдан зайрдаг хангай сумын байж. За, хүүхдүүд хонгор дагууд нь орж ирсэн. За, энэ гол гаталж байгаа хойд унтчихсан бол одоо хүүхднөө цаанаас бол зүгээр орж ирсэн. За, хүүхдгөө хонгор дагаа намын хүзүүн дээр 6 байр хурж өрөг 5 байр хурж өрөгдөнө. За, Атар сайхны Жангар баатарын урдан бор алзан даг нь өнгөн дээрээ байгаа. За, дугуй хүрээтэй жандам намхтай урдаа онгор даг ингээд өнгөлөөд байгаа харагдаж байна. За, тэгээ аман үзүүн дээр нь Булган аймгийн Орхон сумын гож Ган тэгийн ган төмөрийн үйс Аранга аймгийн хангай сумын гож Лхагсрангийн эмгэгийн урдан хүрэн даг аман үзүүн дээр байна. Аймгийн 3 дээр аймгийн алдартай Сэндэн бүрийн ган зэргийн урдаа хээр даг байгаа. За, хурдан өрөөрөөг нь одоо Стамбулын төл гэдэг хурдан өрөөрөө 2016 оны үндэсний хоёр наадмын шүтлэн насны мөрдийн уралдаанд 6 дурлуулж байсан даа өнгөн дурлцаар байгаа онон манлан галын дээр уягдаж, за, Сэндэн бүрийн ган зэрэг алдартай хээр даг нь ингээд аман үзүүн дээр гарч ирсэн. За, Атар сайхны Жангар баатарын урдан хүрэн дагч өнөөдөр өргөхгүй байна да. За, Аранга аймгийн хангай сумын гож Атар сайхны Жангар баатарын урдан бор алзан даг ингээд нэг түрүү нэг айрагтай Аранга Төв аймгийн Жаргалан замын Жүгдрийн Нармандгийн онгон урдан бор алзан даг ингээд өнгөн дээр байгаа. За, энэ хөндлөн дээр ерөнхийдөө түрүүлэх үү? Хөндлөн зам дээр явахгүй бол энэ амжидгүй тал бий шүү. За, олон хөндлөн зам биш шүү. Дөрөв хараа алзан мөрийг гүйдэхгүй алдах шахсан шүү. За, одоо ерөнхийдөө зам бол тун аятайхан зүгээр хөндлөн нэг 10 гаруй хөндлөн замыг гараал тэгээд ер нь барайны өдрөгөө өгсөж эхэлнэ. За, өнгөн дээр Атар сайхны Жангар баатарын урдан бор алзан даг явж байгаа. Хангай сумын 3 даг ирнэ. Хангай сумчууд давхан өнөөдөр айраг түрүүтэй наадахны даагны уралдаан дээр бол. За, их насны мөрдийн уралдаан бол чулуу сум давхарлсан. Араас нь их тамирын 2 мөр орсон доо. За, ингээд Атар сайхны Жангар баатарын урдан бор алзан даг хөтөлж байгаа өнөөдрийн уралдааныг. За, аман хөөзүүн дээр нь Аранга аймгийн хангай сумын уяаж Лхагсрангийн эмгэгийн хурдан зайртай байгаа. Айргийн 3 дахь аймгийн алдартай Сэндэн мөрийн ган зэргийн хурдан цэгэр хээр даг явж байна. За, энэ зайртайг энэ жил Булган аймгийн сайхан сумд бас сайхан уулын тавилгын наадам бас хүүхдээ унгажчихсан билүү ус уралдаад байсан да зайртайг бор дааг нь бол айрагдаж ирсэн байгаа. Гримийн төлийн төл урдан бор дааг нь бол энэ ган төмрийн ган тэгийн ган төмөр гэдэг байж бол одоо бас л даагийг бол сайн уйдаг юм байлээ ер нь бол. За, бор дааг нь дөрөв дээр яваад юм болоо араас дагалдаа ороод ирсэн болоо. За, ингээд сүүлийнхээ 3 хөндлөн замыг өгсөд одоо ингээд хангай сумын барайны өдөр өгсөн дөө. За, анх удаага хангалтаяараа хангай сумын бүх баяр наадмыг шууд дамжуул үзүүлж байгаа. За, 90 жилийн өмнө баяр наадмыг бол дамжуулж зөвхөн морины солгоо дамжуулсан түүхтэй юм гэдэм байлаа. За, ингээ Аранга аймгийн хангай сумын дүг 100 жилийн өмнө баяр наадмын хурдан даагны дөрөв зурж ирсэн. Өнөөдрийн уралдааны 65 алтан дүртийг Аранга аймгийн хангай сумын уяаж Атар сайхны Жангар баатарын урдан зээр давхад хөдөлж орж ирж байна да. За, бор алзан даг ингээд хол хөдөлж ирж байна да. Атар сайхны Жангар баатарын урдан бор алзан даг ингээд өнөөдрийн уралдааныг хол сайхан хөдөлж гарч ирээд түрүү мөгнө авалж байна. За, хүүхдгүү хонгор даг аман хөлзөн дээр байгаа. За, 188 номертой мөрдсөн бор алзан даг. За, Атар сайхны Жангар баатарын урдан бор алзан даг түрүү мөгнө авалж байна. За, аман үзүү хүүхдгүү хонгор даг аман хөлзөн дээр байгаа. За, аман хөлзөн Лхагсрангийн эмгэгийн урдан хонгор даг зээр даг орсон. Айргийн 3 аймгийн алдартай Сэндэн бүрийн ган зэргийн урдан хээр даг орлоо. За, лагнаа дэржин ойсон даваа дэржин хорлоо өрөнчгийн зэвдэр даг 4. За, айргийн 5. За, 142 номертой мордсон Аранга аймгийн Хөсөл аймгийн Жаргалан замын байж Пүрүсрэнгийн аз жаргалын урдан халуун даг нь орлоо. За, 6-гаар 18 номертой зээр даг орсон. Энэ дөлгөө халдсан гэж Аранга аймгийн хангай замын Сүнгэржүүн Батшгийн урдан халдсан даг 6 алчлаа. За, баяр хүргээ өөрөө үзэх цагаан танилцуулахгүй. Би энэ Аранга аймгийн хангай сумын аймгийн алдарт яач ган зэрэг гэж хүн байгаа маа. Тэгээ энэ жил бүрийн ган зэрэг тийм ээ. Тий, Сэндэн бүрийн ган зэрэг хангай сумынхаа 100 жилийн ойд даагаар хайргийн 3-аар их болсондоо баяртай байна. Миний энэ хээр дах энэ жил 5 дахь уралдаа 5 дөрвөлээ. Сая сумынхаа 100 жилд 6 дахь ингээд 3-аар орч. Аа. Бүрэн дэлгэрээ байна даа. Тий. Удам хөшл харахад бол. Энэ дүл галтар гэдгийн өгчлөлтэй Аа. дааг баг. 2016 оны улсын байр наадманд бас нэг үрээ зургаал уулжлаа. Тэгсэн би 2016 онд улсын бүсэд төврөө хоёрлуулж ирсэн. Амуу үзүүлж ирсэн. Ер нь бол жилд дандаа дааг уйдаг. Аймагта сүүлийн 5 жил дандаа даага харагдуулж амуу үзүүлсэн. За, баяр хүргээ амжилтсан. За тэгээ нийт хангай сумынхаа иргэдэд 100 жилийн өмнө баярын мэнд хүргье. За, баярлалаа. За, өөрийгөө үзэх сайхан танилцуулахгүй. За, би энэ Архангай аймгийн уул нь бол хангай сумын 10 сөхлөн мэргэд 3 дугаар үргэлдээ төрсөн байгаа. Одоо овг бол орсон сууж байгаа Булган аймгийн хангай сумын хялган тосгонд амьдардаг юм аа. А тэгээ одоо орсон Булганаасаа ирээд нутгийнхаа 100 жил дээр дагаа ам үзүүллээ. Миний нэр дээр мордуу зэр. А би өөрхийн нэр дээр мордуулаа. Нутгийнхаа нэр дээр тий. Нэр ог нэр нь. Лхагсрангийн их. Тий. За, энэ жил эдгээр орж зэр даа. А энэ одоо 4 дахь хуруугаар морж байна. Тэгээ одоо Эрдэнэтэд Булган аймагтад тавлаад Сайхан сумын наад тахилга тус оруулж ялаа. авралж ирсэн. Тийм байна да. Тэ. Баахан тусч. Тэгээд юу яагаад Эрдэнэтэд ороод, Булганд ороод сая ялгантайгаа 50 жилд бас 3-аар сайхан тавих. Тэгээд төр төлхөрөөр ирэл урдаа тэгэл ямар ч төрсөн нутгаар даахаа мөн зүтгэлээ баяртай байна. За баярлалаа. За баярлалаа. За баяргаа үзэгч өөрийгөө сайхан танилцуулахгүй. За баярлалаа. Би Өвсгөл аймгийн Жаргал сум яриад. Пүрвсрэнгийн яз жаргал сум байна. За хайргийн 4-өр орчуу тийм ээ. 5-аар орчихлоо тий. За халуун дагны удам өгшил. Халуун нагны удам огшил Харангаа аймгийн Хангай сум яриад Буянбадар. Буянбадархын инх отрах гэж үний. Унгаа дуу. Энэ нутгийн унгаа дуу юм Тий. байна тийм ээ. Тий. Тэгээ сая энэ хаврын бүс Захмаа аймгийн их уул сумын хаврын бүс айргийн дөрвөөр тавьж сая энэ өчигдөр төмөр уулгийн 100 жилд айргийн дөрвөөр тавьчаад ярьж байна. Энд давхар уяагаар ярьж сайхан хайрагдлаа. Буянбадархын инх отрахта маш их баярлалаа. Сайхан урдаа одоо өгсөнд баярлалаа гэж хэлье да. За баярлалаа. За баярлалаа. За өнөөдөр нутгийн хар түмэндээ түүх 100 жилийн баярын мэндийг хүргье. Өнөөдрийн даад үнд миний халзан даг сайхан төрүүллээ. За миний мөрний уяаг бол одоо Төв аймгийн Аргалан сумын алдар төвөөц зүвдрийн нар мандах мөн хүү үлзийн уяа солигонд харуулж өнөөдөр сайхан тавхлаа. Тэгээд Нар мандах өөрөг нь унгаад байгаа. тий нар мандахын одоо Төв аймгийн Аргалын унгаад байгаа. Миний найзаас ингээд бэлгэн ирсэн юм. Ад сайхан зүргийн хурдан буян байгаа. Тэгээ найздаа бас их баярлалаа гэж хэлье. Тэгээ ард түмэнд бүгдөө сайхан надарай гэж хэлье. Ер нь бас өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Оо сайхан наадам болж байна. Өнөөдөр энэ манай хүүгийн дааг байна. Зангарбаатар гэх. Тэгээд дааг маань сайхан төрлөө баяртай. За баярлалаа. За баярлалаа. Нөгөө Гар хангай аймгийн Хангай сум яриад Батар сайхны Жангарбаатар гэдгээ. За манай дагны удмыг бас асуусангүй сая тийм ээ. За манай энэ бор даг болохоор манай хуурах Төв аймгийн Аргалан сум яриад нар мандах юм унган даг байгаа. Дээд удам өгшил. Дээд удамшил нь болохоор нар мандах юм хурдан бор азрын төл их нь болохоор Сүхбаатар аймгийн гаралтай байгаа. Тэгээ энэ жилийн хувьд болохоор аймгийн бүсэд нэг айрагдаад сумынхаа наадам сая төрүүлчихэд ирж байгаа. Тэгээ энэ хурдан аль сумын наадам төрүүлж байна. Аргалныхаа наадам төрүүлсэн байгаа. Тэгээ энэ хурдан үлгийг өгч өгсөн нараахынхаа хүүхд болон үлзий ах нараахтаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Хурдан дагны уралдаанд Аран гамын Хангай сумын Хатар сайхны Жангарбаатарын уралдаан бор алзан даг түрүү магнаа боллоо. Лагсрэнгийн инхээ гэж одоо Аран гамын Хангай сумын уугуул золоогийн зээр даг ам узанд урдаллаа. За айргийн 3-аар Сэндэн бүрийн ганц зэрэг алдалтын хурдаа хээр даг орсон. За савдар даг Хорлоо өрнжингийн урдан савдар даг 4. За 5-аар бол Хөсөл аймгийн Жаргалан сумын уяач Инкодрахын одоо энтхий одоо Хангай сумын уугуул Инкодрахын унгаа урд халуун даг айргийн 5-аар урдалсан.